Лэгрима буюу богд тойн сэндэм модод ойн дарихийн магтаал мэргэдийн оройн чимэг хэмээх оршвоо. Богд тойн ялж төгс ногдсон сэндэм модод ойн дарих магтаал мэргэдийн оройн чимэг хэмээх ба хутагт Ариа балын эрх баялагт нигүүлслийн гуйсанд мөргөмөө. Үзэмж төгс сайтар зурсан цогийн эзэн алтан умайт өнгө аялгуу тэнгэрийн багш цогт Гэнабадын дуу хоолойд үлэмж цацарган садан тэргүүтэн зуун тэнгэр оройн тэтмээрээ үлмийн цацарганд бишрэн тахих дарихэд сөгдөн мөргөе. Гүн нигүүлсэлт Ариа балын нигүүлс хүн рэт хувилгаанаар гурван цагийн ялгуугсдын болгоол энэрлийн хүчин гайхан үзэсгэлэнт үйлсийн охин тэнгэрт хувилсан гачигдал бүхнээс аврагч дарихэд сөгдье. Мөн чанараараа хоосон цацарган саран дэвсгэрт маргадын өнгөт нэгэн нигуур хоёр мутарт маш гоолиг баруунаа жийж зүүнээ нугалсан боовтой мэргэн арга билгийг хослуулагч эх таньдаа мөргөе. Хөхөн товойж дэлгэрсэн цувралгүй амгалангийн гуусан хөөрхөн ялдам нигууртан саран гэрэлтэж мишээх хархан хоёр мэлмийн амарлин нигүүлсэл төгс хөвч сэндэн шугуйн үзэсгэлэнт танд сөгдье. Уран оюу найлзуурын мөчир дэлгэрсэн адил уян налархай баруун мутарт өглөгийн мутарлага ухаант мэргэдийг дээд шидийн баяр хуримд урин зочилж дуудах адил танд би мөргөе. Булбарай зүүн мутарт жухаг дээд гурвыг бэлэгдэх авралын өглөгөөр аюул зовлонт амьтан бүхнийг бүү ай, би түргэнээ аварна хэмээн бэлхнээ тодхон илтгэх авралт таньдаа мөргөе. Хоёр мутартаа хөхөмдөг удвал цэцэг барьсан нь хамаг амьтан орчлонгийн амгаланд үл тачаагаад хосгүй тонилхуу нирваны балгадад оршихтун хэмээн хичээнгүй гохоор татах адил танд би сөгдье. Тунгалаг Бадмаргийн өнгөт гэгээн авид бурхан тэгш оршихуйн аршаан дүүрэн бадар барьсан тийнхүү үхэлгүй шидийг хайрлагчаар оройгоо чимсэн түүтгэр үхлийн эзнийг дарагч танд сөгдье. Хоёр чуулганы өндөр язгуурыг урлан үйлдэгч хэмжиж үлэшгүй тэнгэрийн чанд мань эрдэнэс хараа булаан бүхэн хурсан гоёмсог чимэглэл хамаг л сайхнаар чимэглэн гоёсон танд би мөргөе. Нарт маргад ууланд өнгөт солонго татсан мэт намблаг төгс лагшинд тэнгэрийн торгон цээживч нарийхан бөгөөд туялзсан гоолиг үзэсгэлэнт бэлхүүсэнд нимгэн зөөлөн хэв хадган асаасанд сөгдье. Баруунд гаслан үгүй гэрэлт наран амарлингуйн байдал төгс алтан өнгөт гэрэлт цацруулж бас зүүнээ саран огторгуйн үзэсгэлэнг булаасан бухимдал тачаалыг жавхлангаар амарлиулагч түүнд сөгдье. Цэмцгэр зургаан эгшигт уян налархай бүжигчин цагаан шүхэр дэвүүр ятга лимб тэргүүтэн цаглашгүй тахилыг барьсан. Охин тэнгэрийн чуулгад цэлий огторгуйг дүүргээд хүндлэн тахиуд мөргөе. Үлэмж үзэсгэлэнт Индрани Умаа охин тэргүүтэн үхэшгүй мөнхийн мянган гайхамшигт охин тэнгэрч үлэж тантай зүүрлэхэд шивэгчин төдий ч дөхөхгүй үзэсгэлэн гоо охин тэнгэрийн лагшинд би мөргөе. Энэрлийн үүлэн дэлгэрсний уужим огторгуйн төвөөс Эсрагийн аялгуу эгшиглэнт тэнгэрийн дуун зарлиг эрхэт шавийн газарт найман гишүүнт номын энгүү хурыг буулгах мэргэн эхэд мөргөе. Мэдэгтхүүн бүхнийг болгоосон эрдмийн далай гуусан магадлан хоцролгүй өгүүлж хэн ч эс чадах мохошгүй ухааны арван хүчийг эрхшээсэн таалалт мэдлэг оюуны эцэст хүрсэн эхэд би мөргөе. Нирваны амирлыг олсон ч энэрэл хайрын эрхээр нэрвэлт зовлонгийн далайд живсэн хамаг амьтныг нигүүлслийн гараас сунган үтэр татан гэтэлгэгч нигүүлсэл энэрэлийн эцэст хүрсэн эх танд мөргөе. Амарлин дэлгэр ирэхэд хатуу дөрвөн үйлсэн агуу далайн давалгаа мэт цаг үргэлжид зогсолтгүй аяндаа бүтэх бөгөөд үргэлж тасралтгүй түгэх алив үйлсийн эцэст хүрсэн эх тандаа мөргөе. Найман эх зовлон бүднэрийн ад хийгээд нисванис болон мэдэгтхүүний түүтгэр аюул бүгдээс нигүүлсэлд таныг дурдах даруйд авран зохиогч нэгэнт чадварын эцэст хүрсэн эх танд мөргөе. Хүндэт аврал зохистой та бээр амьтдын хижиг ад тотгор цаг бусын үхэл хар дарсан зүүд бэлэггүй ёр тэргүүн хамаг аюул бүхнээс түргэнээ авран соёрхоо. Бачуу эвдрэх чуулганд үзэхийн жалганд орших ба бусдаас өөрийг дээгүүр тавьснаар сэтгэл omгорхож басамжлан чандыг үл хайхрах хумс савартай бардам омог арслангийн аюулаас авран соёрхоо. Мэдрэмж дурдлын хурц гохоор үл номхорч мансууруулах ундаа уун мунхууран манархын балгаар муруй хазгай гишгэн хорт соёогоо ярзаалгах мулгуу мунхаг зааны аюулаас авран соёрхоо. Буруу ёс бус сэдлийн салхиар өдөөгдөн бусармаг явдлын утаан үйлс хуйлрах төвд буяны ой шугууг шатаан устгах хүчтэй бадрах хилийн галын аюулаас авран соёрхоо. Балай муухгийн зузаан хонгилд илт шунаж, бусдын сайн сайхан хотол чуулганыг хараад байж ядан хорсож мөчөөрхөлд үтэр автах будангуй атаархал могойн аюулаас авран соёрхоо. Муу зан төлөвийн аюулт ээрэм цөл мөнх тасархайн гаслант талд машид тэнүүчлэх, магад тус амгалангийн хот хөдөөг сүйтгэх муу үзэл хулгайн аюулаас авран соёрхо. Хоромж тэсэхийн аргагүй орчлонгийн шорон хашаанд хөөрхий амьтдыг өөрийн эрхгүй болгон хүлэгч хүсэл шуналын гогцоог нээснээр эвцэлдэн чагтлах харан төмөр чөдрийн аюулаас авран соёрхо. Туулж гатлахад бэрх ба орчлонгийн зүг урсах түүтгэр үүлийн хүчит салхи шуургатай хамсан. Төрөх, өтлөх, өвдөх үхэхийн давалгаагаар хямрах тачаал шунал мөрний аюулаас авран соёрхоо. Мунхарлын огторгуйд машид тэнэн хэсүүчлэх бөгөөд магад гарахуйг зориход үлэмжих хөнөөлтэй, машид тань хуун аминд заналхийлэх хортон махчин араатан тээнэгэлзлийн аюулаас авран соёрхоо. Дээдэс таныг магтаад соёрхол талбисны хүчээр дээдийн ном бүтээхийн харшлал шалтгаан амарлаж, дамаан нас буян цог учрал тэргүүтэн даамай цохилдох шалтгаанууд сэтгэлчлэн бөтгөөд зохио. Тэргүүн дээд Сухаавадын оронд амьтан бүхнийг татагч авид бурхан таалж дагуулан барьснаар түг түмэн бэрхшээл саад зүдрэл үгүйгэрч түргэнээ ариун бурхны газарт хүрэх болтугай. Бие бээрч үргэлжид төрөл тутамд дурдал бодь сэтгэл лүүгээ хэзээ ч үл хагацаад бодисадвагийн агуу давалгаат явдлыг эрэлцэхэд буцалтгүй хичээлийг мөрний урсгалчлан шүтэх болтугай. Би өөрийн хэргийг бүтээхийг хэзээд чухалчлалгүй, бусдын тусыг л бүтээхүйд хичээх ба тэсвэр, билгийн мэлмий цэцэн илт мэдэл тэргүүтэн бусдын тусыг үйлдэхийн шалтгаан бүрдэх болтугай. Тоолшгүй оронд ялгууссаны хамаг дээдийн номыг түгээн үйлдэхэд хэзээ ч үл шантрах бөгөөд тужид хамаг амьтны тусыг бүтээхийн тухайд туулсан худхий амар хялбар олох болтугай. Агуу ялж төгссөн эхийг хүндлэн тахиж, ариун сэтгэлээр би буян юу хураасан алин түүгээр ертөнцийн хамаг амьтан хоцролгүй амгалант Сухаавадын оронд төрөх болтугай. Тунгалаг лагшингийн түүтгэрийг тэвчээд билэг найрагт, тийм зайралгийн түүтгэрийг тэвчээд галбингийн эгшигт, тааллын түүтгэрийг тэвчээд мэдэгтхүүн бүхнийг болгоогч төгс цог бадарсан эхийн өлзий оршитугай.